Яа, окей. За өнгөрсөн юун дээр өнгөрсөн 4 өдөр хэдүүлээ ярьж исэн. За Nasdaq-аас эхэлж ерөөхдөө явсан явалтууд маань хэр одоо нэг бодож исэн хөдөлгөөнүүд маань хэр явалтаа хийсэн байна вэ гэдгүүдээ ярьчээ. За өнгөрсөн 4 өдөр хэдүүлээ Nasdaq дээр энэ хавьд явж байхад нь дээшээгээ эвдээд pullback хийгээд дахиж нөгөө нэг дээшээгээ өснөө гэж ярьж исэн. Гэхдээ өсөлт нь маань өөрөө за энэ хавь руу буюу хэд гэсэн үнэ вэ? 18328 ч юм уу энэ хавь руу ерөөхдөө хүрэх магадaltaй. Тэгээд тэрнээс хойш ерхий том хэмжээгээр нэг сел талын ямыг харьяа гэж ярьж исэн. Одоохондоо бол яг нөгөө нэг юунда хүрээгүй байна. Яг очно гэж харж исэн үнийн төвшөндөө бол арай хүрээгүй байгаад байна. Тийм. За одоо энэ дээрээс сел явалт маань ер нь эхлэх боломж нь хэр байгаа юм бэ гэдгээ харъя. Ерөнхийдөө том цаг дээр бол энэ хөдөлгөөн маань бол тэр чигээр нэг pullback маягтай яваад энчээ байгаа иймэрхүү одоо хэдэн орчим PP энэ явах боломжтой байна гэж харж байсан. За энэ ч одоо хэдэн хувьтай 660 орчим энэ чинь юу лээ? Хэдэн PP юм бэ? 600 орчим PP юм уу? Nasdaq дээр ч угаасаа 600 орчим PP чинь нэг амархан явцдаг шүү дээ. 600 орчим PP-ийн уналт ерөөхдөө явах боломжтой гэж харж байсан. За тэгээд энэ чэнэс энэ pullback-ээс хойш харсан. За яг хуу зөвөр эхний ээлжийн өсөлт маань бол ханалтаа бол хийчихсэн. Энэ дээр бол ханалтаа хийцэн байж байгаа. За дараа чинь яг өргөтгсөн хэмжээ ерөөхдөө ханахад бол ийшээгээ за яг хүрсэн гэж тооцож болно. За одоо энийг буцалт маань одоо энэ pullback-ийн төгсгөл ирж үгүй юу гэдгийг хэдүүлээ харъя те. За энэ хэрэггүй болсон. За эн чинь ерөөхдөө окей, pullback окей, энэ бол болчихсон. Ер нь бол болцсон байх боломжтой харагдаж байна. Өнөөдөр чи мэдээ юу байгаа лээ? 8:30-аас долларын мэдээтэй юм байна шүү дээ. Одоо нэг 22 минутын дараа долларын мэдээтэй. Гэтэ тэр долларын мэдээгээр нэг сөртөө хөдлөх гэж магадгүй Nasdaq-ийн өөрийнх нь бирж орж ирэхээр хөдлөх боломжтой нэлээд өндөр савлгаа үүсч болно. За эхний ээлжинд нүдэнд харагдаж байгаа зүйл бол нэг иймэрхүү паттерн маягтай юм байж байна. Энэ дээшээ хөвдөл дээшээгээ энэ ханш хүртлээ буюу энэ resistance zone хүртэл 11361 ч юм уу те энэ зон хүртэл явах боломжтой байна одоохондоо. За доошоо эвдэх юм бол энэ иймэрхүү 600 орчим пипсийн уналтыг хийх боломж нь үүсч эхлэх байх гэж харж байна Nasdaq дээр. За тэгэхээр хэдүүлээ өнөөдөр энэ паттерн хаашаа стрэх нөө гэдгийг хэдүүлээ харъя те. За Nasdaq дээр бол нэг иймэрхүү харагдаж байна. Энэ паттерн хаашаа стрэх үү? Тэр тал руугаа харж болж байна. Гэхдээ buy талдаа бол жоохон ойрхон, sell талдаа бол арай илүү уртын арилжаа нээчих боломжтой байдал үүсч болно. За Nasdaq дээр бол нэг иймэрхүү байна. Алтан дээр. За алтыг хэдүүлээ яг 4 дахь өдөр энчээ байхад ярьж байсан. Одоо яг энэ дээр нөгөө нэг 4 дахьд ярьжсэн нөгөө pullback-ийн 2 загварыг ярьжсэн шүү дээ. Pullback нэг иймэрхүү хэмжээгээр орж ирвэл ерөнхийдөө pullback хийгдлээ бас дууслаа гэж үзэж болох юм болдгоо гэж ярьжсэн. За тэр маань өөрөө энийг харж ялээ хэдүүлээ. Энэ ориг энтэй хамааралтай энэ ориг хөдөлгөөн маань өөрөө дээшээгээ эвдээд буцаа pullback хийсэн тохиолдолд buy талын захиалга хийж болох юм байна гэж харж ирсэдүүлээ. За тэр маань өөрөө бүсээ бол эвдсэн. Эвдэхдээ эхний бүсээ эвдээд дараагийн энэ high буюу ийшээгээ төгсөн юм байна те. Энэ зон руу гэдэг чинь 23 28 гэдэг рүү төхөөд буцаад энэ нэг цагийн энэ доороо нэлээ уцтай энэ hanging man гэдэг лөө дээ энэ лагчин ийм лаа үүсгэж энүүгээрээ pullback хийгээд тэгээд дээшээгээ явсан. Үндсэн харж байгаа маань өөрөө иймэрхүү юутай явж байгаа штэ. Том цагаараа бол иймэрхүү доошоо чиглэлтэй ийм энэ чинь channel
дотор хариалагдаж явж байгаа. За энийг дээшээ эвдэх юм бол бүр том өргөтгсөн хэмжээ ерөөхдөө явах боломжийг үүсгэнэ гэж ярьж ирсэн. За тэрийгээ бол ерөөхдөө энэ дээр бол эвдэж үзүүлсэн. Гэхдээ энэ дээр гол дахиад дээшээ байх боломжтой нөхцөлийг хаана үүсгээд байгаа юм бэ гэхлээр энэ бүсээ эвдэхэд импульс хөдөлгөөн явсан. Импульс хөдөлгөөн маань одоо бидний хэлдгээр нөө шилжүүлэгч гэдэг юм үүсээд энчээ байсан энэ бүсийг шилжүүлсэн. За хоёр дахь том бүс маань энэ байж болж байна. Иймэрхүү бүсний хэмжээтэй дээшээгээ одоо ерөнхийдөө өсөх боломжийг үүсгэж байгаа. Энэчнээс өсөх магадлалтай. За дараагийн бүс нэг иймэрхүү байдлаар иймэрхүү байх боломжтой. Тэгэхээр энэ маань өөрөө энэ доошоо чиглэлтэй байгаа энэ channel-ыг бол бүрэн утгаараа эвдээ явчихна. Эвдэхлээр энэ дээр нэг cycle хөдөлгөөн үүсээд дахиад cycle-уудад томруулж уншаад явах боломжийг үүсгэнэ. За тэгээд эцсийн харж байгаа одоогийн байдлаар шүү. Яг эцсийн ч үе. Яг одоогийн байдлаар харж байгаа ханш маань бол хэдүүлээ ярьжсэн 2580 хавцаа юм уу да тий. Ийшээгээ алт бол өсөх боломжтой болчихсон явж байгаа. За тэгээд өнөөдрийн байдлаар юу үсэж болох вэ гэвэл за эднийг жоохон цэвэрлэчээ. Хэдүүлээ цэвэрлж агаад гоё юм харнаа. Арай жоохон цэвэрхэн чарт харъя. За рекорд хийсэн. За нэг иймэрхүү байдалтай бүсийг шилжүүлсэн хөдөлгөөн орж ирээд тэр маань өөрөө энэ чэнэс эхлэлтэй энэ хөдөлгөөнийг явуулах боломжтой гэж бол харж байна. За тэгээд энэ дээрээс орж ирж байгаа pullback маань өөрөө дээрээс орж ирж байгаа энэ pullback дууссан юм уу гэдгээ харчаад энэ дээр бол шилжүүлэгч энэ дээр явсан. Окей, дууссан байж болж байна. За тэгээд энэ дээрээс өсөлтийн баталгаачлалт маань хаанаас орж ирэх вэ гэхлээр сүүлийн явсан хөдөлгөөний энийг эвдснээр өсөлт цаашаага одоо энэ унсан энэ жижигхэн даун тренд маань өөрөө төгсгөл болж явах боломжтой болчихно. За тэгэхээр ингээ харахаар бүр утгаараа дээшгээ явж болно. Гэхдээ энэ маань өөрөө ингэж яваад иймэрхүү байдалтай pullback орж ирж болно. 8:30-ийн мэдээгээр энэ цаашаага дээш өслөө гэхэд шинэ импульс хөдөлгөөн үүсгэж болно. Шинэ импульс хөдөлгөөн үүсгэх юм бол энэ дэр уртцгсан загвар явчихна. Шинэ импульс үүсгүүгээр доошоогоо pullback хийж болно. Энэ хэсэг дээр бол нэг юунд бүтэн cycle хөдөлгөөн бол дуусах боломж. Одоо ерөнхийдөө баг дуусчиж болохоор энэ 15 минут одоо чи 15 гэсэн дараагийн 15 30 минутын candle яаж хаагдах нь вэ гэдгээс шалтгаалаад 30 минутын candle өсөлтөө импульс болгож хувиргаад дээшээ дахиад өсөх юм бол юу яана сунсан загвар маань орж ирнэ гэсэн үг. За тэгэхээр өнөөдрийн байдлаар бол за мэдээгээр яаж хөдлөх магадлалтай вэ гэдгийг хэдүүлээ харах гээд үзье те. Нэг цагийн ла ийм байна. 30 минутын ла энэ чинь одоо чинь 8:30 гэдэг чинь энэ чинь 30:15 дуусч байна. Өмнөх 30 тэрний өмнөх 1 цаг 30. Окей. Энэ 30 минутын ла бол нэлээд дээшээ шидэлттэй дуусахыг бол үгүйсэхээр болсон юм байна. За энэ гэхдээ яг өгөгдсөн байгаагаар бол ерөөхдөө ханжиж болохоор гэхдээ мэдээний савлаагаар дээшээгээ өргөдөх юм бол дахиад хэмжээ маань өөрөө сунаад явна гэсэн үг. Нэг иймэрхүү хэмжээ ч юм уу ингээд үргэлжлээд pullback-аас дараагийн 30 pullback-аас сунаад явах боломжтой болчихно гэсэн үг. За тэгээд ерөнхий таргет маань өөрөө бол энэ дээр байж байгаа тийшээгээ ер нь тэмүүлс хөдөлгөөн явж байна гэж үзэхээр юм байна. Өнөөдөр миний ярианы нэг тийм хэв маяг арай өөр яриад явах юм те. Нэг сүлд хинээ нөгөө нэг
Жаргал FX-ийн нэг таамаг шинжилгээнүүд ингээ яваад байдсан шүү дээ. Тэрийг сонсон чи тэрний баг юу орж ирээд байна уу юу? Нэг ярианы хэв маяг их гоё яриад идэм билээ шүү дээ Жаргал FX чаа. Гацалтгүйгээр баг тэр шиг ярих гэдэг нэг юу. За нэг тиймэрхүү нөхцөл байдал харагдаж байна. Окей. За нэг иймэрхүү байдлаар явж болох нэ. За доллар йен дараагийнх нь. Долларын дээр чи юу харж байлаа? Тийштэй. Уналт тэгээд дээшээгээ өсөх юм байна. Тэгээд энэ дээр яаж реакшн үзүүлэх нь гэдгээ хэдүүлээ харъя гэжсэн шүү дээ. Энэ resistance zone дээр яаж реакшн үзүүлэх нь, доошоогоор реакшн өгөх нь, энийг дээшээ эвдээд явах нь гэж харъя гэж ярьжсэн шүү дээ. Энэ дээшээ эвдээд явах юм бол угаасаа бидний харж байгаа нэг иймэрхүү долларын дээр 162 815 гэдэг ханш руу тэмүүлж яваа хөдөлгөөн шүү гэж ярьжсэн. Тэрүүгээр явж байна. Одоо бага цаг дээр юу хэлээд явж байна вэ гэдгийг харъя хэвлээ. Ингэсэн окей ингэсэн 4 цаг те 1 2 1 2 3 ер нь pullback-тай орж ирэхээр болчих магадгүй юм байна энэ. Дээш эвдсэн ч гэсэн бусаж доош эвдэж болох үс хөдөлгөөн байна. Бусаж доош эвдэж орж иж магадгүй юм байна. Одоо энэ эвдсэн байгаагаа ингэж орж иж магадгүй юм байна. Долларын эвд. Тийм долларын. За евро долларын хувьд хэдүүлээ энэ чэнэс доошоогоо яваад энэ хэсэг дээр зурж исэн юм байна шүү дээ. Доошоогоо яваад тэгэд өсөлт орж ирнэ гэж хэлсэн. Доошоогоо явах эцсийн юу маань ийшээгээ доошоо явлаа гэхэд ийшээ орж ирээд тэгэд өснө гэж хэлсэн. Тэр маань жоохон дутсан юм байна. Энэ хэсэг жоохон дутсан. Гэхдээ энэ чэнэс харахад бол окей. Ингэсэн энэ гэхдээ нэг хөдөлгөөн дутсан баа. Энэ дээр явсан. Хөдөлгөөн дутталт нь энэ дээр явсан юм байна. Окей, энэ дээр яваад одоо шинээр евро доллар маань нэг иймэрхүү нөхцөл байдал үүсгэсэн юм байна шүү дээ. Иймэрхүү хөдөлгөөн евро USD өсч болохоор юм байна. 4 цаг дээрээ. За NZD дээр нэр энэ юутай доллартай хосолж байгаа өнгөрсөн дөрөвдгийн юун дээр шинжилгээн дээр алдаа гарсан байлээ. Яг гоо алт Nasdaq гэдэр бол яг нөгөө нэг шинжилгээ хийсний дагуу явсан боловч энэ валютын хослолууд дээр ардталтаа доллартай урталтаа одоо NZD USD байна. Евро швейцар бол доллартай хамааралгүй. Энэ дээр байхгүй AUD USD байна. Өөр юу гэж харж илаа. Тэг pound USD. Тэгээд за юутай AUD USD, pound USD, NZD USD дээр ардталтаа доллартай хослол дээр нөгөө нэг мэдээний үеэр алтыг дээшээ өснө гэж хараад Nasdaq-ыг бас дээшээгээ өснө гэж харж исэн бол мөртлөө ардталтаа дахиад нөгөө доллартай энэ хослолуудыг pullback-ууд энэ арай илүү юу шинжсэн бэлээ. Илүү гүн pullback орж ирээд дээш өсөх юм байна гэж харсан алдаа болсон бэлээ. Тэрэн дээр нөгөө долларынхоо юуг хараагүй лээ. Индексийн хөдөлгөөнөө хараагүй лээ. Одоо жишээлбэл энэ хэсэг дээр энэ чиглэл NZD USD доош ингэж орж ирээд энэ өсөлтийг явуулнаа гэж бодож ирсэн шүү дээ. Одоо ярьж ирсэн. Тэгсэн чинь тэр унд pullback-ууд маань яваагүй шууд иймэрхүү хэмжээний өсөлтөө явуулаад эхэлчихсэн. Нэг иймэрхүү алдаанууд гарсан байлээ. Энэ юу юм? Евро швейцар чинь энийг эвдэх юм бол худлаа болно гэж хэлсэн шүү дээ. Энийг эвдсэн. Энэ хөдөлгөөн энэ евро швейцар бол үндэ яваагүй юм байлээ. Тэгтээ нөхцөл байдал арай өөр болцсон юм уу? Эн чин доош эвдсэн. Энтэй хамааралтай хөдөлгөөн байж болох юм байна шүү дээ. Энэ дээр энэ 3 дахьч. Евро швейцар одоо л нэг иймэрхүү хөдөлгөөн орж иж болохоор харагдаж байгаа юм байна. Иймэрхүү. Тэгээд ийм байж болохоор юм байна. Евро швейцар хэвдэл энэ хөдөлгөөн бол угаасаа удирдсан шүү дээ. Дээшээгээ
нөгөө нэг имбалансыг эвдэхгүй байх магадaltaй байна гэдэг жилсэн дэше эвдсэн учраас энэ хөдөлгөөн угаасаа хударсан. Одоо нэг иймэрхүү хөдөлгөөн явахыг үгүйсэхгүй болцсон юм байна. Энэ дээр энэ окей pullback импульс төгсгөл дээр одоо pullback хийх хэрэгтэй. За нэг иймэрхүү хөдөлгөөн. За энэ чи үлээ pound энэ дээр харааг байгаа. Audi бас адилхан. Ийм pullback орж ирсний араас өсөлт орж ирэх нь өсөлт явна гэж харж ирсэн. Тэгсэн чинь дахиад нөгөө нэг юутай долларын индексийн хөдөлгөөнтэй хамааралтайгаар юу байгаагүй pullback хийгээгүй шууд өсөлтийн хөдөлгөөн явсан. За pound USD мөн адилхан. Яг энэ чэнэс доош унаад өснө гэжсэн яг унаад өссөн. Гэхдээ энэ хэмжээний уналт ерөөхдөө нүдэнд харагдчихсан. За нэг иймэрхүү хэмжээний уналт орж ирэх юм байна да. Энийний араас гэж байгаа шүү дээ. Энийний араас гэдэг чинь за энэ чэнэс орж ирэхэндээ гэж хэлсэн боловч энэ pullback орж ирээгүй шууд өсөлтөө эхлүүлсэн. Гэхдээ энэ одоогийн байдлаар бол pullback хിവэрэ байгаа. Яг энэ хөдөлгөөн бол pullback хിവэрэ байгаа. Ингэсэн энэ дээр хамааралтай. Энэ чинээс шин. За энэ дээр дахиад нэг хөдөлгөөн явсны араас уншигдахаар юм байна. Одоохондоо бол би энэ дээр юм хэлэх хэрэг болчих. За энэ ч үлээ CAD-ийг дээш өссөөд иймэрхүү хэмжээгээр явна гэжээс яг тэр маань бол явсаар байгаа. Энийг дууссаны дараа дараагийн хөдөлгөөний хэдүүлээд хамаглая. Pound out дээр ийм хөдөлгөөн орж ирэхээр байна гэж харж ирсэн юм байна. Тэр маань ерөнхийдөө рейнжийн хөдөлгөөнтэй яваад байгаа юм байна шүү дээ. Тэгээд ийм хөдөлгөөн орж ирчээд дээшээгээ бүр ийм том хөдөлгөөн хараад байгаа юм байна шүү дээ. Тийм байна. Энэ хөдөлгөөн орж ирээд ингээд тэгээд дээшээ гэж харж ирсэн юм байна. Одоогийн байдлаар яг нөгөө нэг уналтын хөдөлгөөн маань өөрөө эхлэегүй энэ дээр рейнжилсэн байдалтай байгаа. Энэ рейнжээ доош эвдэж энэ хөдөлгөөн орж ирнэ. NZD CAD юм байна. За NZD CAD дээр угаасаа энийг ярьсан шүү дээ хэдүүлээ. Энэ дотор явж хат ярьсан шүү дээ. Энийг дээшээ fake out хийгээд тэгээ буцаад доошоо орж ирээд ерөөхдөө уналт маань өөрөө ийм хэмжээгээр уналт орж ирнэ гэж ярьж исэн. Энэ уналт маань өөрөө дахиад ерөөхдөө дээшээгээ channel зураад явж байгаа юм байна. Энэ доошоо эвдсэн тохиолдолд энэ уналт маань орж ирнэ. За нэг иймэрхүү channel ч юм уу да. Энийг эвдсэн тохиолдолд иймэрхүү хөдөлгөөн маань орж ирэх боломжтой болцсон байгаа. Одоохондоо арай дуусаагүй байна. Энэ дотроо дахиад ингэж орж ирж болохоор байна. За энэ эдгэрийг устгачаа. Энийг устгаад. Окей. Одоо иймэрхүү хөдөлгөөн орж ирэх боломжтой байгаа юм байна. Ийм. За энийг жоохон аргачлалч энэ дээрээс. Ийм хөдөлгөөн орж ирэх боломжтой харагдаж байна. За биткойн дээр юу гэж ярьжлаа? Тийм. Энд ч байхад ярьжсэн шүү дээ. Энийг дуусгаж болно. Дуусгахгүй дээшээгээ энэ улаан нэвдэх юм бол дээшээгээ нэлээд спотоор биткойн дээр байдчаад орчиход бол ер нь уртын чиглэл рүүгээ шилжиж эхлэх юм байна гэд ярьж ирсэн. Тэр маань уртын чиглэл рүү гэжсэн энэ дээр юу хийсэн? Дээшээ эвдсэн, өссөн, буцаад унсан pullback хийсэн. Энэ том юуныхаа pullback юм байна шүү дээ. Энэний pullback юм байна шүү дээ. Окей. За биткойн дээр бол өнөөдөр өсөлттэй байх боломжтой харагдаж байна. Дээшээгээ. Энэ чинь хэдэн цаг дээр вэ? Нэг цаг дээр те. Дээшээ өсөлттэй байх боломжтой харагдаж байна. За баба дээр ер нь таргетаа хийчихжээ. Энэ дээр энэ хавцаанаас дээш өсөх юм байна. Эхний ээлжийн таргет 86 гэж хэлсэн. Ерөнхийдөө таргетаа баг
Жохон дутуу байгаа юм байна. Үгүй ээ. Жохон дутуу байгаа юм байна. 86 хүртэл. Хэдүүлээ энэ юуг ярьлаа. Наа сонсч ирсэн хүмүүс байна өнгөрсөн дөрөвдгийг. Энэ стокийн иймэрхүү юмнуудыг ярьлаа. Эсвэл би яриаг зөв өөр шинжилгээг өргөцсөн байгаа лөө. Байна. Сайн. Мэдхгүй би сүүлд орж ирсэн бол сайн байхгүй лээ. Ярьсан болоо манайхан. Ярьлаа яалаа. Хайлт дурдж илүү яал нэг тийм юм шиг санагдаад. За яриаг бол явах яах вэ? За тэгэхээр өнөөдрийн байдлаар одоо харах хөдөлгөөнүүд маань юу байгаа вэ гэхээр явалтуудыг харах хөдөлгөөн маань за энэ Nasdaq дээр дээшээ эвдэх юм бол энэ дутуу байгаа энэ юу өнөр рүүгээ 18360 хавцаа ч юм уу те энэ үнэр үгээ дэшээ тэмүүлээд хөдөлгөөнөө дуусгаад уналтуудаа эхэлж магадгүй доошоо эвдчих юм бол доошоогоо энэ 17590 хүртэлх энэ уналтаа эхлүүлэх боломжтой харагдаж байна. За алтны хувьд бол юу байгаа вүлээ? Харцсан байгаа өнцөг маань энэ дээр юу яцсан штэ ярьсан штэ те энэ дээр ерөөхдөө нэг сайкл хөдөлгөөн дуусчихна. Одоо pullback-аас хаашаа яаж явах нь вэ? Pullback-аа хийгээд дээшээ өсч чадах нь үгүй юу гэдгийг харна гэж хэлсэн. Доллар йен дээр ийм хөдөлгөөн харж байгаа. Энийг маргааш хэдүүлээ харж штэ. Евро доллар дээр за өсөлт иймэрхүү юм харцсан байгаа. Жижиг хөдөлгөөнүүд дээр бол энэ дээр яг одоо хэлэх юм алга. Энэ дээр энэ хэсэг дээр бол бүтэн юунууд фрактал дуусчихсан төгсгөл дээрээс дуусаад төгсгсөн учраас яг хэлэх юм алга байна энэ дээр. Энд чинь евро швейцар евро швейцар дээр нэг иймэрхүү хөдөлгөөн үүсч болохоор юм байна. За энийг бол байхгүй. Энд чинь AUD pullback дууссан. AUD ер нь өсөлтөө үргэлжлүүлэх юм байна дөө. Энэ pullback инчээ дууссан гэдэг чинь энэ дөнгөж ихний бүс тодорхойлж явж байгаа юм чинь дээшээ шилжүүлчих болохоор юм байна. За AUD-ийг бол дээшээ чиглүүлчихэ. Ийм юм байна. За pound USD гэдэг чинь pound USD дээр ч угаас ингэ зурцсан байгаа шүү дээ. За доошоогоо гэдгээрээ харчээ. Энийг яг энэ таргет аваад дууссаны дараа дахиж шинжилээ энэ юг CAD-ийг. Энэ дээр pound авд дээр авналт гэж харж байгаа. NZD CAD дээр анги харцсан байгаа юм байна. За нэг иймэрхүү хөдөлгөөн явуулна гэдэг. Энэ яг биткойн дээр BTC-г дээшээ харчиж байгаа. За өнөөдрийн ерөнхийдөө яриануд бол нэг иймэрхүү байх юм байна. За одоо ч нөгөө мэдээ гарахт өгч байгаа юм ба шүү дээ. Юу л 8:30-аас 30 секунд. За энэ дээр юу харах вэ? Реакшныг нь харж байна. Nasdaq-ыг харах уу? Хаашаа энийг хаашаа явдаг алтан дээр юу болж байна? Алт чинь алтныг иймэрхүү улаан хөдөлгөөн орж ирж байгаа юм байна шүү дээ. Тийм байна. Энэ хавьяас ч яаж болох юм бэ? За алтыг бас ингэж ажиглая. Nasdaq сонирхолтой хаашаага эвдэх нь. Гэхдээ энэ нэг олигтой хөдөлгөөн. За доошоо эвдэж байна. Окей. Nice. За энэ Nasdaq хэрнэ одоо нөгөө нэг юугаа дууссан юм чи гацж ба. Одоо энэ хөдөлгөөнийг эхлүүлэх гэж юм шүү. Энийг nice орж ирж штт. Тэгээ ерөөхдөө юунод дууссан. Энэ бүсээр ерөөхдөө дуусч байгаа.
Nice. Юу яж болох юм байна да? Алтан дээр биш ээ, Nasdaq дээр 9:30-д Nasdaq-ийн бирж онгойно. Энд чинь нэг цагийн лаа. За энэ цагийнхаа лааны реакшныг дуусгаж иж яг нэг оролт хэвэл хийж болохоор юм байна. За алт яаж байна? Ааха. Нэг чиглэл дууссан. Энэ юун дээр ч гисэн алтан дээр харж агаад ерөнхий бай чиглэл ярилж байгаа бол хийн. Хаанаас баядах вэ гэдгийг харж агаад орчиж болохоор юм байна. За өнөөдрийн хувьд бол нэг иймэрхүү байна да. Маргааш юугаа харъя да. Төрөний ярьж исэн юмнуудынхаа үр дүнгуудыг харъя. За манайханд хэлэх ярих юм байна уу? Байхгүй бол салгалаа. Тэгээд байхгүй юм шиг байна те. Зэсвэл маргааш цагтаа уулзцгаая да хэдүүлээ.